Тэгээ банк орон дээр тодорхой асуултуудыг асуусан. Тэр одоо бол нэг зүйлийг бас хэлэх ёстой гэж бодож байна. Энэ боловсролын хуулийн дотор тийм дээрэнгүүний хэд хэдэн заалт байгаа маа. Нэг тийм дээрэлхүү заалтууд. Аюулгүй байдлын мэргэжлэр зөвхөн төрийн өмчийн сургалт явуулнаа гэж заац. Нэгсэндээ бол шинэ Америкт хуулиар Харвардын сургуулийнхаа бизнесийн хөтөлбөрийг улсын сургуулиуд руу шууд автдаг шүү дээ. Академик эрхчлөөнд чөлөөт зах зээлийн бүдүүлгээр халдсан ийм заалтууд их олон харагдаж байна. Хоёрт бид нэр ер нь хуулиар бүгдийг засдаг болчлоо. Төрийн захиргааны байгууллагуудыг гаргаж байгаа энэ шийдвэрүүдийг хуулиар аргагүй ихэнх засаж байна. Дэлхийд дахинд одоо энэ ихтэй сургуулиудын ранкийг одоо Times High ranking ч юм уу, Shanghai ranking ч юм уу ранкинг тодорхойлдог. Энэ ранкинг дотроос бас одоо Web of Ranking гэж нэр Webometrics гэдэг энэ веб хуудсан дахь дэлхийн ихтэй сургуулиудын ранк ба. Энэ дотор манай нөгөөний маргаан дагуулад байгаа 42 онд байгуулагдсан бидний өв соёл үндэс зүйл шингэсэн Монгол улсын их сургуулийн нэрийг чи Mongolian National University гэж нэрээр хайгаад үсгээр тэр дотор чи нөгөө хувийн сургуулийнх нь үндэсний их сургуулийнх нь нэр гарч ирээд ранк нь өөрчлөгдсөн. Нэгсэндээ бол яг энэ Webometrics дээр бол 26337-д үндэсний их сургууль нь байрлаж байгаа юм байна ранкаараа. Манай улсын их сургууль нь 3037-д байгаа юм байна. Гэтэл 26337-д оронгод нөгөө гадныхын чим одоо бодлаад манай нэрнүүдийн хооронд манай нөгөө 42 онд байгуулагдсан улсын сургууль гэж 26000 ранклж байгаа юм байна гэдээ ойлгоод оронгод тэр веб хуудас руу явж орчдөг. Бид нар чинь ер нь хөгөөж ирж байна. Нэг оюуны юм чинь байцагчийн буруу та шийдвэр, улсын бүртгэлийн байцагчийн буруу та шийдвэрээс болоод энэ сургуулийнхаа нэр хүндийг авчрал шүү нэмэлт юм байна. Одоо эргээд 8 жилийн өмнө энэ одоо хувийн сургуульд өгсөн нэрээ буцаага хуулиар авах гэдэг юм. Үндэсний олон үндэсний Монгол улсын гэсэн үгийг зөвхөн төрийн өмчийн сургууль хэрэгжүүлнэ гэх юм. Энэ үндэсний их сургууль гэдэг сургуулийн чинь хэдэн мянган оюутан төгссөн шүү дээ. Танаа сургуулийн нэр өөрчилчлөө хууль гарчлаа гэх юм. Хүнээ боддгоо. Тэгээ нэг аргаа бараад нэг олон жилийн дараа хуулиар ийм байдлыг хүчээр шийдэж болохгүй. Тэр хувийн сургуулийн чинь төгссөн зөндөө бас төгсөгчнөр байгаа шүү. Тэдний яа гэж байна. Ийм байдлаар хандж болмоор гэнэ. 3 дугаар асуулт. Боловсролын суурь хуулинд багшийн хөгжлийг дэмжих тухай бол хамаагүй юм. Өнгөрсөн парламентод батлуулсан миний санаачилсан хууль миний энэ хуулийг шовдруулад байна уу? Яач вэ? Энэ боловсролын хууль нь хамаагүй юм уу? Хэдэн зүйл заалтыг нь аваад энэ боловсролын суурь хуулинд хийцэн л байна. Багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг хэрэглэхгүй юм уу? За энэ хамгийн сайд усан зэргийн хамгийн сайд хэрэглээ. За дэд боловсролын эренб за дэд боловсролын дэд сургуулиудын асуудлуудаар манай толчин дарах намнан оюуна зөвлөхөд бас нэмээд хариултууд өгч өгч бодож байна. За уучрал гүшүүнэ би энэ багшийн хөгжлийн тухай хуулийг банк орон дараа багта та санаачилж би ажлын хэсгийн дараагаар нь ажилласан. Ер нь багшийн хөгжлийн бие даасан хуультай улс орнууд их цөөхөн дараа гарын 13-нд багтах багтгал юм зэн улсуудын нэг бол маш их том дэвшил болсон. А ер нь бол энэ багшийг бэлдэх, багшийг давтан сургах, багшийн цалин урамшуулал нэгэн баталгааны асуудлуудыг яг бас энэ хуулиараа бид нэр тодорхой баталгаажуулж өгсөн ч гэсэн яг боловсролынхаа ерөнхий хууль дээр бас бид нэр ерөнхий хуулиараа дамжиж одоо засаг залруулах юм зүйлүүд бас байна гэж хэлж байна. Яг ингээд салбар хариуцаад очоод за ингээд энэ багш сургалтын хүмүүжүүлэгчдийн өнөөдөр өмнө тулгамж байгаа асуудлууд, энэ боловсролын чанарын асуудлууд, багшийн ажлын гүйцэтгэлийн асуудлууд, багшийн зэрэг дэвийн асуудлууд, өнөөдрийн багшийн их сургууль, багшийн мэрэгжлийн хэвлэлийн институтын боловсролын хүрээлэн, боловсролын одоо үнэлгээний төв гэдэг яг энэ боловсролынхаа бодлогыг хийх энэ чадвархийг бэхжүүлэх энэ байгууллагуудаа одоо чадвархаа чадварчлуулах юм зайлшгүй өнөөдөр юм шаардлагууд өнөөдөр үүссэн байна. Тийм учраас энэ багшийн хөгжлийн тухай хууль цаашдаа хүчин төгөлдөр явнаа. Хүчин төгөлдөр явна. Боловсролынхаа ерөнхий хуулийн нэг хэсэг болоод ингээд хүчин төгөлдөр болоод явна. Энд дээр ерөөсөө санаа зовлт байхгүй. За хоёрт бол бид нарын нэг дээд сургууль дээр одоо яг ирэмб тавья. Одоо ингээд дураар нь тонгцуулаад ингээд өнөөдөр яг юу болсон гэдэг бид нар өнөөдөр ямар хэмжээнд хүрчээд байгаа гэдэг бид нар ойлгож байна шүү дээ. 147 мянган хүүхдийн хувь заяагаар одоо тоглож байгаа ийм сургууль өнөөдөр байна шүү дээ. Өнөөдөр Монгол улсад 3361 хөтөлбөр байдаг юм байна. 3361 хөтөлбөр.
Үүнээс өнөөдөр яг магадлан итгэмжлүүлсэн хүчнтэй байгаа хөтөлбөр нь 150 жаахан хөтөлбөрөөр сууж шít. Ингэж болох юм уу? Өнөөдөр зөвхөн нэг сайдын үзэгний үзүүрээр дээд сургууль